Цөхөм тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Хөмсгөн сарны аялах алсын алас тойрогт, холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд, хоёр нүдний үзүүрт цэнхэрлэх төдий тэртээд хөхөм анхан тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Цаст цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би. Цан хүүрэг савсаж үүлс ороох оргилд, цасан ширхэг царцаж мөс болох халилд, царгиа хүйтэн өвөлд сарлагийн бух дошсон цаст цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би. Онгон цэнхэр талыг эзэгнэнхэн төрлөө би. Оргил саарал зэрэглээн хавар сүүмэлзэх хөндийд, орсон буурын шүд өвөл хангинах хоолойд үлгэрийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эзэгнэнхэн төрлөө би. Мөрөн голын усыг эзэгнэнхэн төрлөө би. Мөнгөн сарны сүүдэр толиорон хөвөх долгионд миний өвөг дээдсийн морин туурайнд наалдсан хүний нутгийн шороог ариун усаараа угаасан мөрөн голын усыг эзэгнэнхэн төрлөө би. Үнэр ялдам аг гангаыг эзэгнэнхэн төрлөө би. Үүр шөнийн завсарт шүүдэр буух навчинд, үрэл усан шүүдэрт нь одод гялбалзах дэлбээнд, үхэлгүй мөнхийн бэлэгдэл цагаан уул цэцгэнд үнэр ялдам аг гангаыг эзэгнэнхэн төрлөө би. Зүүрмэглэгч хун шиг гэрийг эзэгнэнхэн төрлөө би. Зүүдэлгүй цагаан өрхний хоймсолж томсон оосорд зүрхэн улаан галтай ган тулгын тотгонд 100 түмэн үед Монгол хүний дээшсэн зүүрмэглэгч хун шиг гэрийг эзэгнэнхэн төрлөө би. Сайхан бүсгүйн сэтгэлийг эзэгнэнхэн төрлөө би. Сормусан дундаан талимаарах алаг нүдний мэлмэрээнд саялын үнэр ханхалсан дээлийн хоримоо нугалаасанд санан санан уярах цэвэр чимтгий аашинд сайхан бүсгүйн сэтгэлийг эзэгнэнхэн төрлөө би. Аадар хур бороог эзэгнэнхэн төрлөө би. Амгалан тэнгэрийг цочоох аянгийн догшин гялбаанд ариун агаарт шүхэрлэх мөндрийн цагаан ширхэгт алтан талд татах солонгын долоон өнгөнд аадар хур бороог эзэгнэнхэн төрлөө би. Тэнхээт хүлгийн дөрөөг эзэгнэнхэн төрлөө би. Тэлмэн жороо морины шанхны үзүүрийн чичиргээнд тэнгэрийн салхинаас бусдыг дээрэн гаргаж үзээгүй тэнгэр говийн сүрэг онгон хулангийн нуруунд тэнхээт хүлгийн дөрөөг эзэгнэнхэн төрлөө би. Цээлхэн дууны гიშгийг эзэгнэнхэн төрлөө би. Цэнхэр хадган дээрх мөнгөн аягатай сархтанд цээл сайхан эгшигтэй уртын дууны аянд цэнгэх зовх хосолсон хүний хувь заяанд цээлхэн дууны эгшгийг эзэгнэнхэн төрлөө би. Хөх тэнгэрийн орныг эзэгнэнхэн төрлөө би. Хөх Монгол алдарсны үе дамжсан домогт хүчирхэг дээдсийн нутагт мандсан хувьсгалын дөлөнд хөрс алтан дэлхийн үрчлээт магнай болсон хөх тэнгэрийн орныг эцэгнэнхэн төрлөө би.